Төрийн банкны хуучин удирдлага төлөөлөл удирдлагын зөвлөлийн гишүүдийг оны дараахан өөрчилж шинэ удирдлагыг томилсон. Энэ үеэс төрийн банкны хуучин удирдлага төлөөлөл удирдлагын зөвлөлд байсан 6 хүний шалгалт болсон талаарх мэдээлэл цацагдж эхэлсэн юм а. Энэ хэргийг анх авлигын тэнцэх газар шалгаж эхэлсэн ч хариулыг нь улсын мөрдөн байцаах газар шилжүүлсэн байна. Төрийн банкны хуучин удирдлагууд толбогдох мэдээлэл манад ирсэн. Энэ мэдээллийн дагуу эргүү эрг үүсээд банкны албан тушаалтан гэдгээрээ харьяалын дагуу мөрдөн байцаах газарт шалгаж байгаа. Эрүүгээр үүсцэн байгаа гэж байна. Тодорхойлбол тус банкны төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байсан хуйлдсан яамны төрийн нарийн бичгийн дарга гасан Баясгалан, сангийн яамны санхүү бодлогын хилцээний дарга Батбаяр, сангийн яамны хууль эрхцээ газрын дарга Гамбат, сангийн яамны дотоод аудитын газрын дарга Гэрэлма, үндсийн хөгжил шинтглийн хорооны дэд дарга гасан Зориг, төрийн өмчийн хорооны тамгийн газрын дарга Гамбат нар энэхүү хэрэгт холбогджээ. Тэдэнд эрүүгийн 150 долларын 2 цааснаар банкны үйл ажиллагаанд албан тушаалын байдлаа уруулж ирэх мэдлэг хэтрүүлэн оролцсон. Онц зах хэмжээний хохирол учруулсан гэх үндслээр шалгаж байна. Төлөөлөл удирдах зөвлөлийн дээрх нэр бүхий гишүүд нь 2011 оны жилийн эцсийн санхүүгийн тайлангийн цэвэр ашигын 5% бол 221 сая 600 мянган төгрөгийг өөрсдөө хуваарлан авсан байна. Мөн орон сууц худалдан авахд зориулж 630 сая төгрөгийг зарим гишүүнд хуваарлан олох зэргээр албан тушаалын байдлаа уруулан ашиглаж банкны төлбөрийн чадвар ашигт ажиллагаанд онц хэмжээний хохирол учруулсан байна. Нийтдээ 854 сая 610 мянган төгрөгийн хохирол учруулсан болгоно мөрдөн байцаалтын шатнд нотлогджээ. Мөрдөн байцаалт явцад хохирол хөлөөлөх ажиллагаа үргэлжилж байгаа юм байна. Уг хэрэгт холбогдуулан өнгөрсөн 1-р сар төрийн банкны гүйцэтгэх захирал Отхон Бэлэг болон тус банкны төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдийг үүрэгт ажилласан нь чөлөөл шинэ удирдлагыг нь томилж байна. Төрийн банкны тухайд бол тодорхой хэмжээгээр хууль бос юм уу, шударга бос үйлдэлсэн, тэгээд түүцэд байсан гишүүд нь хувьдаа мөнгө цаас авсан, хууль зөрчиж авсан ийм үйлдэлүүд бол байна. Энийг гаргаж тавьж байгаа нь бол харин таны итгэлийг алдаагүй байгааг илэрхийл гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл ийм хууль бос, ийм босромог зүйл байсан энэ зүйлийг гаргаж тавиад энийг цэвэрлээд цаашаа хэрэггүй тунгалаг явах хэрэгтэй. Тийм учраас энэ төрийн банкнд өөрчлөлт хийсний гол утга учир бол энэ төрийн банкн дээр байсан тэр хууль бос босромог зүйлүүдийг илрүүлэх, тасан зогсоох тэр зүйлийг цааш нь гарахгүй байхтал оршиж байгаа. Тийм учраас ерөнхийдөө саяын гарсан зүйлүүд бол үндэн төрийн банкн дээр бас тийм сэтгэл дутмаг ажиллаж байгаа нь илэрхийлэгдэж хэлж байна. Шинэ удирдлагууд томилогдсны дараа төрийн банкны санхүүгийн шалгалт оруулахад төлөөлөл удирдах зөвлөлийн 6 гишүүн хууль бусаар дээрх мөнгүүдийг завшсан нь тогтоогджээ.